Bà nó. Tano. Oh, samano. Chan. Sức sôi chứ mà nó. Oh, giờ ở đây mình đi khỏi cái ở đây sẽ không gửi cho nó tham. За тантай гот нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа ба. Аа тэгэхээр өнөөдөр нэгэн баяртай өдөр тохиож байгаа юм байна. Ямар өдөр юм бол? Бано? Бен. За тэгэхээр өнөөдөр 4-р сарын 16-ны өдөр таны хамгаас хайрт охин амар баярын төрсөн өдөр болж байгаа юм байна. Тэ энэ сайхан өдөр төрүүлж өсгсөн ээжтэй зориулаад манай радиогоор дамжуулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тэ охиных нь илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээм сонсох боломжтой байна уу? Аа боломжтой мэн. За тэгвэл дамжуулж өгье танда. Юу юм ээжтэй энэ сайхан өдөр миний хөргий. Аа өнөөдөр миний төрсөн өдөр шгэлээ. Таны мэнж хэлсэн баярын өдөр юм шүү ээжэ. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ачаа тээж мэнэ. Тандаа би хайртай. Хатуутай, зөөлнтэй, амьдралын ногчаа бүрт хажууд мэн байдаг. Тандаа баярлагдах шүү ээжэ. Баяр жаргал минь таныг л байхад дүүрч, багтам амжилт мэнэ. Таныг л байхад өндөрсөж, од хэмэр минь таныг л байхад гэлэлцэж, оршин ертөнц таныг л байхад дэндүү сайхан байдаг. Алаг орвоод таныхаа охин болж мэдэлсэндээ охин хязгааргүй гэх баяр тавьдаг. Ээжэр үргэлж бахархаж явдаг шүү. Тандаа ч гэсэн баярын мэндийг хүргэе. Ээжт эрүүлэнх нь орвогийн хамгийн сайхан мөгдийг өгсөн өрөө ёо гэд аавтлаа амлахын дуулсан дэлхийн хүртэл танаар минь бахархдаг хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За ойла охиных нь танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдё. Та уцаа битгий залгаарай. За. Салгуурл хороца хугаар нсатэж дэж мэн харин надта алтан хас сургаала хайрлан өөр юм бидсэн ухаанаара хүн таны хайрлан мөхөгөөд чинь тэгэд мөгийн нүцгүүл гэсэндээ зайн дээр намаг хурч эндэс нэг минүүгөл чамгач бусны нүдэн сангаар бүлгэл бүлгэл зүтгэж явжтэй гур хороод ган зандрахта таны гал хүчин жаргаа I'm
Өнөөдөр төрсө өдрөнд тохиож байгаа хамгаас хайр тохин амар хоёроос нь хайртай ээж эцэг сүрэн дэлгэс өмтчүүлгээг бид дөнгөж сая хурагч дууслаа. Зарга эцэг сүрэгчтэйг олбогдё байна уу? Байна уу? За тэгэхээр хоёулынх нь арай бичлэг болоо үлдэхин энэ хүмүүс ч танд хайртай охиндоо бас хандаад хэлэх үг байгаа болоо? За тэгэлгүй яг таныхаа амьдралд энэ хорвогийн хамгийн сайн хамгийн үсэ таны минь амьдрал өргөж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөө өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. За баярлалаа. За баярлалаа баяр та. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to you.